Нийслэлийн хүүхдийн 24-р цэцэрлэг бид хэл яриа цахим суралцгүйд суурилсан мэргэжлийн хөгжлийн бүлгээр ажилладаг. 2024 оны 10 сард авсан авай зүүн судалгаагаар манай цэцэрлэгийн 46% буюу 112 хүүхэд авайн дудлага буруу төлөвшөж байна гэсэн дүгнэлт гарсан. Тиймээс бид хүүхдийн хэрэгтэй сонирхол нийцсэн сургалтын хэрэглэгдэхүүн материалуудыг бэлтгэх зорилтыг тавин ажилласан. Бид хэл ярианы сургалтын хэрэглэгдэхүүнийг тоглоомын арга зүй суурилан боловсруулах цаасан сурч сургалтын материалыг Alpha Generation үеийн хүүхдүүдийн онцлогт тохируулан хиймэл оюун ухааныг ашиглан захим сургалтын хэрэглэгдэхүүнийг бэлтгэх. Хэл ярианы сургалтын чиглэлийн захим арга зүйн сан бүрдүүлэх. Хэл ярианы сургалтын төлөвлөлтийг бүтцийн дагуу зөв төлөвлөн сургалт үйл ажиллагааг хэрэгжүүлэх гэсэн зорилтыг тавин ажиллаа. Бид тоглоомын арга зүйд суурилсан цаасан сурч сургалтын материалыг боловсруулж тэдгээрийг хиймэл оюун ухааны програмуудыг ашиглан AR картууд, animated видео, интерактив хичээл гэсэн 3 чиглэлээр хийж захим сургалтын хэрэглэгдэхүүн болгон ашигласан. Өвөл цаас ороход хүүдэ байдаг. Хоёулаа хамтдаа тоглох уу? Тэгээ. Хоёулаа тийш явцгаая. Шаар, шаазгай, шаазан. Хэл ярианы сургалтын хэрэглэгдэхүүнийг авай, үе, үг, өгүүлбэр гэсэн бүтцийн дагуу 11 төрлийн 1712 ширхэг үзүүлэн тараах материал, ном, гарын авлага, тоглоом хийж түүндээ 65 арга зүйн санаа гаргаж боловсруулсан. Захим сургалтын хэрэглэгдэхүүнүүдийг animated видео 30, AR зургийн картууд 53, интерактив хичээл 24, нийт 157 захим хэрэглэгдэхүүнүүдийг бэлтгэн өдөр тутмын сургалт үйл ажиллагаанд ашиглаж байна. Мөн VR нүдний шилийг AR-тай хослуулан сургалтанд ашиглах шинэлэг санааг дэвшүүлсэн юм. (2025 оны 4-р сард нийслэлийн 94 дунд хов завхан аймагуудын цэцэрлэгүүдийг хамруулан хиймэл оюун ухааны сургалтанд тусгасан сэдвээр мэргэжлийн багш нарын бүлгийн үйл ажиллагааны туршлага танилцуулах үзүүлэх ажлыг нийт 5300 орчим эрхлэгч арга зүйч багш нарт танхим болон захимаар түгээн дэлгэрүүлсэн. Гантай хэрэгцээтэй хүүхдийн зурсан зургийг хөдөлгөөн оруулж хийсэн миний найзууд контент, хиймэл оюун ухааны програм ашиглан хийсэн бичиг мэддэггүй бамбарш анимашн үлгэр зэргийг сүүбийн багш нарын ашигладаг хүүхэд хөгжил цэгийн байна. Сайт болон өөрийн цэцэрлэгийн YouTube сувгийг нээж байршуулсан. Ажлыг хийх явцад танаа бүлэг юу сурсан бэ? Хиймэл оюун ухааны суурьт 10-аас 15 вебсайт, 20-аас 25 програмуудыг судлан ашиглаж сурсан. Багш нарын арга зүй, хандлагад өөрчлөлт гарсан. Багаараа хамтран ажиллах чадвар сайжирсан. Юун дээр алдсан бэ? Хэлний мэдлэг дутмаг учраас програмуудаа судлахад хүндрэлтэй, цаг хугацааг маш их зарцуулсан. Юуг өөрөөр хийх байсан бэ? Хиймэл оюун ухааныг дэлгэрэнгүй нарийн судалж хүүхдийн сонирхлыг татсан захим хэрэглэгдэхүүнүүдийг хийнэ. Бусад мэргэжлийн бүлгүүдэд юу зөвлөх вэ? Багш бид өөрөө хандлагаа өөрчилж, шинэлэг зүйлд сургаг хандаж, хамтдаа шинийг эрэлхийлж ажиллавал бүгдийг хийж чадна.